нэг 여기 나올 거예요. 라이터를 노렸으면 이러겠지. 오케이. 우와. За сайн байцгаана уу монголчуудаа. Солонгос улс дахь монголчуудын мэдээллийн нэгдсэн сайт олондоо.com-ийн Баасан гараг бүрийн 17 цагт бэлтгэн өргөдөг зочин эмч нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. За би бол олондоогийн төгсөө байна. Би бол өнөөдөр камерны ард ажиллахаар болсон. За ингээд өнөөдрийн зочин эмч нэвтрүүлгийг ингээд эхлүүлээ хэмээн хөтлөгч нартаа микрофоныг шилжүүлье. 오늘의 зочин эмч нэвтрүүлэг маань Каннамиогийн Роен санхүүгийн буюу Роен эмэгтэйчүүдийн эмнэлгээс бэлтгэн хүргэж байна. За тэгээ өнөөдрийн маань зочин орчуулагч хөтлөгчөөр отгоо маань ажиллана. Мөн зочин эмч маань Чэ Ежин эмч байгаа. За тэгээ та бүхэн өнөөдөр Солонгос ажилд амьдардаг монголчууд руугаа шеэр хийгээд манай энэ нэвтрүүлэгтээ бас эмэгтэйчүүдийг урьж оруулаасаа гэж хүсэж байна. За өнөөдрийн нэвтрүүлгээ эхлэхээс өмнө эмчийн За сайн байцгаана уу. өнөөдөр мэндийг хүргэе. За энэ халнаа мэдлээд эхэлсэн байна. За 저희 예진 원장님께서 짧은 자기 소개서부터 하겠습니다. 안녕하세요. 저는 로엔 산부인과 강남점에서 근무하고 있는 최예진입니다. сайн байцгаана уу. За Каннами Роен салбарт ажиллаж байгаа 저희 예진 эмч байна. 반갑습니다. 반갑습니다. 타타나. 자 어떻게 된 거 임시에서 асуулт эхлэе. 지난번에 이제 만손 때 되게 사람들이 많이 궁금한 질문들이 많이 올라왔는데요. 그 중에서 하나가 비임약을 복용하면 안 되는 사람들이 혹시 있나요? 뭐 그런 질문들이 많이 올라와서 그 질문으로부터 시작하겠습니다. 방송. 경피임약을 복용할 때 주의사항은 일단은 흡연 여부를 물어봅니다. 그래서 흡연자에게서는 혈전증이 생길 수 있기 때문에 조심하셔야 돼요. 35세 이상에서 흡연하시는 분들에게는 처방을 주의해서 드리고 있습니다. 네. 알겠습니다. 다른 특별한 점? 다른 특별한 점은 뭐 복용약이라던가 아니면 혈전증 가족력이 있으시다던가 그런 것들을 주의를 하고 있고요. 네, 알겠습니다. За өнгөрсөн удаагийн бидний нөгөө нэвтрүүлэг бичсэндээ маш олон хүмүүс асуултууд асууж хэлсэн байгаа. За хамгийн их асуусан асуултын дотор юу байсан бэ гэхээр за жимслээс хамгаалах эмийг ууж болдоггүй заалттай тийм хүн байгаа юу гэж асуусан асуулт их олон орж ирсэн байгаа. За тэр тундаа эмчээсээс асуусан байгаа. Асуусан чинь 35-аас дээш насны тамхи татдаг эмэгтэй хүн байх юм бол маш болгоомжлох хэрэгтэй. Дээрээс нь цусны ямар нэг төрлийн тийм өвчлөлтэй хүн байх юм бол бас болгоомжлох хэрэгтэй гэсэн гол тийм чухал зүйлийг бас сайн онцолж хэллээ. Тэгэхээр ерөнхийдөө бол дахин хэлэхдээ өнгөрсөн удаагийн нэвтрүүлгээс бид нар хэлжсэнтэй адилхан жимслээс хамгаалах эмийг уухдаа зүгээр нэг эмийн сангаас ч шууд авахгүйгээр заавал тийм ээ эмнэлэг дээр иш үзүүлээд аваараа. Тэгэхээр хүмүүс эмнэлэг гэхээр тийм үнэтэй байх би санаа зовдөг. Тийм бол үнэтэй биш гэдгийг дахин сануулъя. цаагаар одоо ерөнхийдөө гүйтэн болсонтой холбогдуулаад ингээд эмэгтэйчүүдийн өвчлөл ерөнхийдөө гэж өгнөдөө 그래서 여성 тэгээд ер нь одоо цагаагаар хавьяасантай гүйтэн болсонтой холбогдуулаад эмэгтэйчүүд талаас хэрвээ анхаарах ёстой зүйл 날씨가 추워짐으로써 여성들이 지금 주의할 점이랑 여성들한테 조언할 점인지 말씀해주시면. 날씨가 추워지면 이제 가장 많이 흔하게 오시는 것들이 여름하고 달리 요실금, 이제 소변을 잘 못 보고 많이 몸이 차니까 소변 새는 증상이 오거나 자주 마렵거나 또 이제 몸이 약해지면 방광염 질염, 염증 질환도 잘 오고 있어요. 그래서 추워지는 동시에 검진 잘 받으실 것을 권해드립니다. За тэгэхээр сайн хэлмээр асуусан асуулт нь болохоор эмч маань юу хариулсан бэ гэхээр цагаагаар хүүдэрч байгаа тохиолдолд эмэгтэйчүүд онцгойлон анхаарах зүйл бол давсганы өрсөлийн одоо илэрх маш их ихтэй учраас олон хүмүүс юу гэхээр одоо тийм шийхэд өгдөөд байна, эсвэл шийдэж удаад байна, эсвэл ойр орхон шээс хүрээд байна гэж мэдлээ олон шин тэмдэг илэрдэг. Тийм учраас энэ дээр их санаа зовдөг мөн бас ийм өвчний шин тэмдэг илэрдэг учраас эмнэлэг дээр ирээд бас давсганы өрсөлтэй давсг маань ямар байгаа гэдгээ эхлээд эмчилгээ шинжилгээнд орвол маш хэрэгтэй гэж зөвлөж байна. Ер нь аль ийм өвчлөл чинь ингээд цагаар хөдөлгөөл ингээд эмэгтэйчүүдэд ирдэгтэй ерөнхийдөө бүрэн эмчилгээ энэ хийгдэж болт юм бол эсвэл жил болгоно л эмэгтэйчүүд ирж одоо үзүүлж явах хэрэгтэй. 그러면 지금
날씨가 추워질 때마다 건강 검진을 받아야 되는 그런 상황인데 그러면 한 번에 이렇게 치료가 돼서 완전히 지금 나을 수 있는 그런 염증을 완전히 치료할 수 있는지 그래서 네. 그거에 대해서 궁금하고. 여자들은 염증이 흔하게 와요. 감기 걸리듯이 잘 오기 때문에 이제 급하게 증상이 왔을 때 완치를 한 후에도 자주 재발을 할 수가 있어요. 네. 그래서 실제로 완전히 치료해야 되는 균들이 있는지 확인을 해서 이런 거 완치를 하고 그 외에 염증 증상들은 수시로 오셔서 그때그때 우리가 도와줄 수 있습니다. За тэгэхээр давсганы үрсэл гэдэг тийм давсганы үрсэл гэдэг өвчлөл маань болохоор яг ханиад үлдэхтэй адилхан байнга тийм тусдаг тийм зүйл учраас нэг удаа л одоо эмчлээд зүгээр болчихлоо. За монголоор ярих юм бол монголоор цистит гэдэг шүү дээ тийм ээ. Өсвөл маань ингээд даашлахаар цистит хөлчлөө гэд тэрийг яаж дарах уу? За нөгөө хар цайдаар суугаад идэрчдэг ч юм уу тийм мэтлэн зүйлээр аргалах гад яваад ирэхтэй цистит гэдэг өвчин бол одоо давсганы үрсэл маань байнга тэгж илэрчээдэг учраас энэ эмэгтэйчүүд нэг удаа эмчилгээ хийлгэлээ дараа нэг шинэ тэмдэг илэрх үед яаралтай эмчилгээ хийлгэлээ тэрний дараа бас ямар нэгэн үрсэл юм уу тийм өвслийн шинэ тэмдэг илэрх юм бол дор нэмлэгт хандах нь хамгийн зөв арга зам гэдгийг дахин хэлье. Бас цистит гэдэг маань болохоор өөрөө вирусны гаралтай гэдэг утгаараа болохоор дахин давтагддаг юм байна л да. Тэгэхээр жилдээ ингээ хүйтрэх ч юм уу эсвэл миний одоо биений тархлаа ингээ сударчих үед болохоор вирусыг ингээ нөгөө нэг дарлаж чадахгүй болоод эхлэнгуут л буцаад одоо дахиад ингээд энэ давсганы өрсөл гэдэг зүйл ирдэг юм байна. Тэгээд хэрэв ийм тохиолдол байх юм бол нэг гэрээр эмчлэхгүйгээр эмчлэх ингээд боломжтой юм байна. Тэгээд хэр үн төлбөрийн хэр үт юм бол бид нэр одоо нэг удаа зүгээр нэг Монгол оюутан хүн байлаа гэдэг ирээд нэг удаа ийм эмчилгээ яг одоо манай Канам Самбунгаас ирээд авъя гэх юм бол үн төлбөрийн ямар гэдэг юм бол мэдээж оюутнуудад бол даатгал байхгүй л дээ. Тэгэхээр ерөнхийдөө тэр 지금 검진 받으려고 하면 예를 들어 사람들 몽골 학생들이 되게 많거든요. 그래서 강남역이다 보니까 되게 비쌀 거라고 생각을 지금 착각하는 분들이 되게 많아서 네, 금액에 대한 부분 혹시 말씀해 주실 수 있는지. 보험이 되나요? 보험이 안 됩니다. 네, 보험이 안 학생들, 되죠. 네, 유학생 네. 같은 경우는 병원 아니 보험이 아예 안 되는데 근데 만약에 방광염 같은 거 온다 그러면 우리 진료 받아야 돼. 그렇게 진료 받아야 되는 상황이 돼갖고 근데 뭐가 되면 한 번 와야 되는 거 아니면 몇 번 와야 되는 건지 뭐 이런 식으로 어떻게 진료하는지 그런 거에 대해서 좀 설명해 주면 왜냐면 본국에 있을 때는 여러 이렇게 뭐 불편하지 않고 치료를 잘 받는데 여기 외국이다 보니까 뭐 여러 가지 뭐 궁금한 점들이 많이 있을 수도 있어요. 일단 학생분들이 오기에 강남역이라서 부담이 될 수는 있는데 사실 산부인과는 여성들한테 친하게 지내야 되는 것이기 때문에 저희가 검진을 필수적으로 하는 초음파, 염증 검사, 그다음에 자궁경부암 검사 같은 것들을 패키지로 가장 합리적인 가격으로 봐드리고요. 사실 전국에 있는 산부인과가 저희 이제 한국에서 보험이 되기 때문에 거의 비슷한 비용으로 질환에 대한 것들은 비슷한 비용으로 진료를 보고 있어요. 그래서 강남역에 있다고 해서 부담 가지지 마시고 산부인과를 편하게 오셔서 검진한다는 생각으로 오시면 잘 볼 수 있을 것 같아요. За тэгэхээр саяны асуулт маань болохоор тийм ялангуяа солонгост амьдарч байгаа, сурч байгаа ялангуяа оюутан охтууд маань тийм цэцэг туслаа гэдэг тийм асуудлыг сүүлсэж чинь ямар нэг эмэгтэйчүүдийн ямар нэгэн өвчлөл ч юм уу ямар нэгэн шинэ тэмдэг илэрх юм бол хаашаа явахгүй гэж санаа зовдөг байгаа. За тэгэхээр Каннам манай эмнэлэг болохоор Руайн эмнэлэг болохоор Каннам яг байдаг учраас үнэтэй байх гэсэн бас эндүүрэл бас байгаад байдаг. Гэхдээ Каннам яг байдаг үнэтэй биш байгаа. Энэхүү эмнэлэг маань хэдэн салбартай вэ? 15 салбартай бүр салбар болгон юугаар салбар тийм 15 газар салбартай учраас тийм Каннам гэхээр л үнэтэй биш яг л адилхан бус эмнэлгүүдтэй адилхан үндсэн үнээр эмчилгээ үйлчлэгээ үзүүлдэг гэж байгаа. За тэгэхээр эхо болон яг нөгөө анхан чатны үзлэг бүх юмуд нь юугаар хавсаа бүгдийг одоо юулаа багцлаад багц үнээр юугаар нэлээд хямдхан гэхээс илүүгээр яг зах зээлийн үнээр адилхан үзэж байгаа гэдгийг бас хуваалцмаар байна. 전에 하였다가 산부인과 기본 검진이 되게 눈에 들어갖고 물어보려고 하는 건데 기본 검진을 뭐 여성분들이 1년에 한 번씩 뭐 해야 되는 거가 이거 기본 검진에 대해서 좀 설명해 주시면 만약에 여자들은 원래 좀 자물성이 강해갖고 좀 너무 이렇게 일상이 없으면 그냥 이렇게 다니잖아요. 근데 혹시나 어떤 증상 같은 증상이 있는지 있으면 병원으로 와야 되는지 그거에 대해서 좀 설명해 주세요. 일단 기본 검진이라고 하면 이제 자궁이랑 난소를 볼 수 있는 초음파 검사
이제 모양이 이상한지를 보는 초음파 검사가 산부인과에서는 청진기 같은 역할을 해요. 두 번째로는 질염, 염증 잘 걸린다고 했죠. 네. 염증 걸리는 균들, 혹시 뭐 성관계로 전파되는 성병이라던가 무섭죠. 이런 염증에 대한 검사가 있을 것이고, 세 번째로는 반드시 20세 이상의 관계를 한 여성이라면 매년 봐야 되는 자궁경부암 검사가 있어요. 네, 그 세 가지가 가장 기본이기 때문에 이거는 증상이 없더라도 1년에 한 번씩은 봐주셔야 되고요. 그 밖에 이제 뭐 초음파라던가 염증이라던가 여자들은 빨리빨리 몸이 변하니까 증상이 있으면 일찍 오셔서 확인하시는 게 제일 안전하죠. За түрүүний асуулт маань хүрээс нэг замны хойдолд байгаа энэ хүү баннер дээр байгаа за үндсэн үзлэг байгаа тийм үндсэн үзлэгийн талаар асуулт байсан байгаа. Тэгэхээр үндсэн үзлэг болохоор энэ бүх үндсэн үзлэг нь болохоор 228 мянган вон гэдэг маань болохоор бүгдээрээ хавсарсан үзлэг гэж байгаа. За энэ хавсарсан үзлэг болохоор давсаг бас умай хүзөөний хор тавдар байгаа эсвэл умай тийм ээ яг ерөнхий одоо хэлбэр тийм ээ өөрчлөлт орсон уу тийм ээ Янгийн өрөвсөл. тийм янгийн өрөвсөл болон өрсөлттэй эсрэг мэдлэг олон зүйлүүд батж байгаа тэрхүү одоо үндсэн яг эмэгтэйчүүд яг би одоо ер нь умаа маань яг ямар хуу байгаа энэ доодох хэрэгтэй маань эрүүл байгаад энэ нүү өвчлөөд байна уу эсвэл би яг цаашдаа яаж авч явах хэрэгтэй гэдэг тэр одоо тийм үндсэн тэр үзлэгийн одоо төлбөр гэсэн байгаа. Тэгэхээр эмэгтэйчүүд маань ерөөдөө энэ үзлэгт бол заавал хамрагдах хэрэгтэй. Жилд нэг удаа эмэгтэйчүүд үзлэгт хамрагдсан байх хэрэгтэй. Ялангуяа төрсний дараах эмэгтэйчүүд бас ингээд хээгөө орхоо явчихдаг байгаа тий. Одоо зам болцсон юм чинь за яг зүгээр ахтаа гэж бодоод гэтэл заавал тэр эмэгтэйчүүдийн эмнэлэгт энэхүү нандин эрэхтнээ үзүүлэх хэрэгтэй байгаа. За үзүүлэхтэй болохоор энэхүү канамын эмнэлэг маань канамд байгаа энэ салбар дээр бид яагаад хийж байгаа гэдэг дахин тодорхойлж хэлэх юм бол энэ болохоор мэдсаслыг тийм ээ олон төрлийн мэдслүүдийг хийдэг учраас тэгээд тэрүүгээр илүү алдартай яг тэр гол үндсэн төвөн учраас бид нар эндээс явуулж байгаа. Тэгээд үнийн хувьд болохоор маш харьцангуй зах зээл дээр байдаг үн учраас та өөр цүнхэнд хэдэн мянга зардаг үлээ тий. Тэгэхээр энэ дээр адилхан тий өөрийнхөө нандин эрэхтэнд энэхүү үндсэн үзлэгийн хэлбэрийн төлөвлөдөөс үзүүлэхэд гэмгүй гэж. Зөвхөн 자궁 경부암 гэдээ ярьсан шүү дээ. Ерөнхийдөө болохоор манай Монголд болохоор ийм 자궁 경부암аас урьдчилан сэргийлэх вакцин ер нь 예방 접종 гэж ярьдаг шүү дээ. 예방 접종 байхгүй л дээ. Ер нь бол манай Монголд одоо засгийн газраас нэг хэсэг нэг хийх гээд ингээд байж ирсэн. Гэхдээ манай Монголд өөрөө бас энэ вакцины талаар ойлголт тасан гэдэг юм хоёр талтай байдаг шүү дээ. Тэгэд ер нь бол мэдээж энэ одоо үндсэн өвчлөл дотор нь хавдар байдсан бол бид нар одоо хавдраас урьдчилан сэргийлэх тариа болон тийм вакцины талаар бүгд асуудал явуулдаг. Би зөвлөө тийм. 자궁경부암에 경부암 원래 몽골 정부에서는 예방 접종이 없거든요. 있긴 있었는데 몇 년 전에 있었는데 사람들은 뭐 예방 접종에 대해서 뭐 개발도상국 간에 좀 이렇게 갈등이 있어요. 예방 접종을 꼭 맞아야 된다. 아니면 뭐 맞을 필요가 없다. 기가 원래 뭐 더 사람을 좀 건강을 약하게 이렇게 만들 수 있다고 뭐 이런 두 가지 이렇게 이심되는 거가 있어가지고 주로 여자들은 한 제가 알기로는 한 70% 정도가 예방 접종을 거의 안 하고 있는 건데 여기 한국의 가다실이나 뭐 이런 예방 접종들이 여러 가지 있다고 들었는데 그거에 대해서 좀 네, 잠시만 해주세요. 집중하지 마. 저기 질문이 들어와서 잠시 내가 설명하고 있을게요. 네. За даш зэрэг najаас гэж маань сайн байна уу? За манай төлөв үзэж баярлалаа. Тэгээд цөөхөл хаан байдаг гэсэн. За цөөхөлд болохоор маш олон 15 салбарт байдаг. За энд дээр болохоор цөөхлийн Каннам ёгийн 11-р гарцаар гараад шууд хажуудалтай 11-р гарцаараа дөнгөж гараад байгаа учраас олоход маш амархан байгаа. За манай Монгол орчуулагч утсанд байгаа учраас та уцаар холбогдоод цаг аваад ирээрэй гэж хэлж байна. Тэгээд хэлбэр байна. Маш баярлалаа. За өсвөл асуулт асуугаарай. 대답. 예방 접종. 자궁경부암 예방접종 이름이 가다실이라고 하고요. 그 외에 서바릭스 이런 것들도 있는데 처음에는 그렇게 걱정이 많았어요. 처음 개발이 됐을 때는 뭐 약하게 만든다, 부작용도 많다라고 했는데 사실 그 부작용은 걱정하실 거는 없고 오히려 얻는 이들이 많아요. 부작용에 대한 거는 다른 백신 주사랑 동일합니다. 그래서 걱정하지 마시라는 게 1번이고 두 번째로는 이제 자궁경부암에 대해서 아셔야 되는데 이게 여자들한테 있는 1등 암 중에 하나예요. 굉장히 흔한 암인데 일찍 발견을 하면 치료도 가능하고 지금 말하는 예방접종으로 예방도 가능합니다. 그래서 경부암을 일으키는 바이러스에 대해서 예방을 해주기 때문에 열이랑 임신 가능성이 없으면 최대한 빨리 노출되기 전에 접종하실 것을 권고드립니다. 걱정은 하지 않으셔도 돼요. 부작용에 대한 거.
За ер нь л асуусан чинь тэгж штэ те вакцины талаар бол ерөнхийдөө ойлголт хүмүүсийн хувьд янз бүр байдаг. Гэхдээ кадаш солонгос болохоор энэ хавдраас урьдчилан сэргийлдэг вакциныг кадашир гэж хэлдэг. Кадашир гэдэг вакцины нь болохоор ер нь бол одоо ямар нэг хүний биед одоо харшил болон ямар нэг одоо сөрөг нөлөө үзүүлдэггээр илүү давуу талтай гэнэ хамгийн ихнийх нь. Хоёрт нь болохоор одоо энэ одоо юу вакциныг хийлгэснээр дамжуулаад одоо хавдрыг тусгаас урьдчилан сэргийлдэгээс гадна эмэгтэйчүүдийн хавдрын хамгийн нэгдүгээрт явдаг нь болохоор ерөөсөө энэ юуны ам гэж те нэг саяны юуны ам лээ уман хүзэн хавдар те уман хүзний хавдар гэдэг бол эмэгтэй хүний одоо юунд хавдрын нэгдүгээр үед юм явж идэг юм аа гэж тэгж байна. Тийм болохоор энэ нэг бол ямар санаа зовх зүйлгүйгээр одоо аль болох кадашир гэдэг энэ вакциныг ингээд хийлгэснээр зөв юм аа гэж ингэж тийм юм. 질문이 지금 들어왔는데요. 말씀에서 지금 그 현재 생리가 지금 생리 기간이 줄어들어서 지금 3년이 지금 됐는데 지금 네. 3일 전도 왔는데 지금 2일로 줄였다고 했는데 그거 지금 검진받을 수 있는지 그거에 대해서 알려주시면. 이게 중요한 거. 첫 번째 네, 맞아요. 초음파 이렇게 네. 해서 내가 내막이 정상적으로 잘 재생이 되는지 생리를 이게 정상적으로 한 것인지에 대해서 구조적으로 보고 이게 생리가 정상인지 아닌지를 제가 판단을 드려야 될 것 같고요. 만약에 정상적인 생리고 제가 직접 상담을 했을 때 또 이제 말씀해 주시는 거랑 조금 그거보다는 좀 많은데요, 적은데요 이렇게 얘기를 해주실 수가 있어요. 여자들은 민감하다 보니까 그러면은 어떤 경우에는 안심을 하셔야 됩니다. 어떤 경우에는 요즘에 뭐 조기 폐경 같은 거나 호르몬 변화도 있으니까 거기에 대한 검진을 받아보셔야 됩니다라고 제가 좀 도움을 드릴 수 있을 것 같아요. За саяны нөгөө сэрэн чимийг уртнасан гэмэгтэй асуултанд хариулъя. За энэ дээр асуулт болохоор юу гэхээр биений юмтай холбоотой асуулт асуусан байгаа. За тэгэхээр хамгийн түрүүнд яг энэ асуудал яг бүх эмэгтэйчүүд бас тулгарх гэдэг тийм зарим хүмүүсээс ингээд тоохгүй орчихсон байх тохиол байгаа. Тэгэхээр эмчмаа сая юу зөвсөн бэ гэхээр хамгийн эхлээд энэ дээр эхом тийм эхом үзлэг үзүүлэх хэрэгтэй. Эхом үзлэг үзүүлээд яг умаа хүзүү маань амархуу байгаа тийм бас яг биений юм маань яг яаж ирээд байгаа тухай эхом үзүүлээ. Тэгээ эмчтэйгээ зөвлөгөөгөөр маш сайн өөрийнхөө биеийг сайн ажиллаж байгаа. тэрийг өөрийнхөө шин тэмдгүүдийг маш тодорхой сайн хэлснээрээ бас өөр янз бүрийн өвчнүүдийн өрсөлдөй тийм ээ одоо бас гормоны өрсөлдөй бас холбоотой байж болох учраас тэр олон зүйлийг чинь шинжилгээгээр дамжуулан гараад ирэх учраас ерөөсөө ядах юм байхгүй, хаашлах юм байхгүй, шууд ирээд газ үзүүлэх хэрэгтэй. Ер нь бас гормоны өөрчлөлтөөс болоод юм уу эмэгтэй хүний жоох ингээд биеийн докторгүй одоо нэг татхлааны ч юм уу докторгүй байдлаас болоод биений юмны байдал ингээд янз бүр болдог юм. 그냥 들으는 얘기인데요. 스트레스가 이렇게 많아지면 생리 양이 뭐 줄은다면 생리 기간이 이렇게 왔다 갔다 한다는 그거 얘기 100% 잘 몰라가니까. 네. 그것도 그럴 수도 있어요. 그럼요. 생리가 여자의 신체 상태를 나타내는 가장 좋은 지표예요. 그래서 이게 불규칙하다는 거는 내가 갖고 있는 호르몬 밸런스가 깨졌다는 얘기인데 그 중에 1순위가 뭐겠어요? 스트레스. 그렇죠. 많이 힘들면 내가 갖고 있는 호르몬 밸런스가 깨지니까 원래 규칙적으로 해야 되는 생리를 안 하기도 하고 짧게 하기도 하고 길게 하기도 하고 그래서 이상 소변이 있을 때는 항상 체크 오셔서. За тэгэхээр сая эмч маань үргэлжлээд халуунаас суугаад энэ юу гэж тайлбарсан бэгээр сарын тэмдэг бол эмэгтэйчүүдийн яг өөрийнх нь биеийг таньж мэдэх хамгийн гоё тэм шинж тэмдэг гэж хэлж болно гэсэн. За шийдээ сарын тэмдгийн их хэмжээ тийм хэмжээний хэсэг эсвэл багасах маань стресстэй шууд холбоотой байдаг. За тэгэхээр стресснээс болоод тэгээ хэмжээний хэсэг багасч байдаг. Учираас бас тэрийг бас анзаарч хараарай. Тэгэхээр үүний түрүүнд яг эхний ээлж нь яг ингэж удаан хугацаагаар тийм ээ хэмжээ нь багассан учраас хамгийн эхлээд ирээд эмэгтэй ингээд нэг шинжилгээнд ороод яг яагаад та гэдэг өөрийнхөө биеийг үзүүлчих нь илүү чухал юм байна шүү. За. Үргэлжлүүлээд энэ дээр пластик тийм ээ одоо нэг өнгөрсөн удаагийн зүйлээр бас эмэгтэйчүүдийн дээр одоо энэ хүн нандин эрэхтний маань гой сайхан болгодог тэр мэлцаслын талаараас ярьж өгөөч гэсэн санал орчихсон байна. 자, тэрийг бол одоо юу гэж асуусан нэр. 우리 여기 산부인과에서 뭐 여성들한테 문제가 이렇게 생기면 해결해질 수 있는 수술이 있다고 했는데 그 수술에 대해서 조금 설명해 주시면 거기서도 좀 물어보더라고요. 뭐 성형적으로 여기 플라스틱 서저리. 플라스틱 서저리. 플라스틱 서저리 산부인과도 되게 다양해요. 일단은 좀
좀 젊은 여성들은 소음순이 선천적으로 많이 늘어져 있어서 질염을 자주 일으키시는 분들한테 더 악화시킬 수 있고 뭐 요새 레깅스 같은 거 입으니까 불편감 느낄 수 있죠. 그래서 운동하실 때 끼거나 그러면 이제 그 소음순을 교정하는 수술 그리고 질 안쪽으로 가보면 이제 분만 후에 질이 이완증이 오는 경우가 있어요. 그러면 이제 근육이 늘어지니까 뭐 자궁 탈출증이라던가 요실금 같은 것들이 올 수 있으니까 질 안쪽 근육에 대한 교정술 탄탄하게 해주는 거 그리고 아까 말한 것처럼 요실금이 오게 되면 이제 그 요실금 약해진 근육을 또 교정을 해주는 요실금 수술 그리고 그 외에는 이제 관계하실 때 성감을 조금 올려줄 수 있는 필러라던가 여러 가지 도움을 줄 수 있는 방법이 참 많아요. 네. За тэгэхээр манай эмнэлэг болохоор те бас нөгөө гандам хийж байгаа шалтгаан гэдэг нь болохоор энэ эмнэлэг гандамын салбар болохоор эмнэлэгч нэрхүү нарийн өрхтний гоё сайхан болгох тэрхүү пластик surgery буюу мэд заслын ажиллагааг явуулдгаараа тийм те одоо онцлогтой тийм төв эмнэлэг гэсэн үг байгаа. Тэгэхээр сая пластик одоо мэдлэгийн төрлүүд нь болохоор олон янз байгаа те тэр болохоор өтрээний пластик мэдлэл өтрээний мэдлэлийг болохоор ямар бүрдийн насны хүмүүс хийвэл тохиомжтой гэхээр залуу охтууд хийх юм бол тохиромжгүй байгаа. Тэгэхээр те хүүхэд төрүүлсэн эмэгтэйчүүд бол ялангуяа тохиромжтой тийм бие засал байгаа. Мөн бас тэгээ бэлгийн ургуулыг багасгах. За хүүхэд төрүүлсэн эмэгтэйчүүдийн хувьд болохоор их тэр асуудал байдаг тий. За хүүхэд нэг хүүхэд төрүүлжлээ, хоёр хүүхэд төрүүлжлээ. Энийг одоо сунцсан болоо, томорцсон болоо тэрнээс л тий бэлгийн одоо бэлгийн амьдралд ороход тий нөхөр манд тааламжтай болоо тааламж болох гэх мэтлэн олон асуудал төрдөг байгаа тий. Тэгэхээр энийг эхлээд өөрөө ингээ ганцаараа тий одоо асуудалтай юм уу, асуудалгүй ч юм уу томсч багсч гэж ганцаараа бодоод дэлгүүр эмдэл тэрэ үзүүлээд хэрвээ үнэхээр сунцсан байх юм бол тэрийг багасгах тийм эцлийг бас энэ кандан дээр бас хийлгэж байна. Мөн бас хоёрт нь болохоор давсаасаа хэмжсэл гэж байгаа. Давсаасаа хэмжсэл болохоор нөгөө одоо бараг жоохон 40-30 гарсан ихчнэр бол мэднэ. Ер нь ингээд зүгээр шээсээ байрж ингээд чадхаар болоо жоохон даарангууд ингээд одоо дотор хүчтэндээ ингээд шээх ч юм одоо их юм тийм тийшээс алдах юм мэдрэмжтэй болчдаг. Тэгээд давсаас явах дээр ч гэсэндээ ерөнхийдөө ирээд давсаас явах ажилбарыг гэсэн манай канал гэдэг юм ангийн хийдэг байгаа. Дээрээс нь дотор одоо нэг давсны одоо ерөнхийдөө хэмжээг нэг багасгах гэсэн бас тийм асуудлуудыг хийж өгдөг байгаа. Мөн савны хоргоо хадрын нөгөө мём эмчилгээг бас хийдэг тийм ээ. Тэгэхээр ийм олон талын эслийн эмчилгээг үйлчлэгийг яг энэ эмнэлэг дээр маань яг мэрэгжлийн эмчнэр мэрэгжлийн орчинтэй аюулгүйгээр хийж байгаа учраас та бүхэн маань яг санаа зовоо те суугаад илгүүгээр өөрийнхөө төлөө бас гаргаарай гэж зөвлөмөр байна. Тэгээд өргөлжтөд бас өнгөрсөн удаа нөгөө нэг яг энэ нэвтрүүлгийн дараа иржсэн хүмүүс асуужсэн л да төлхөө нөгөө нэг жирэмснээс хамгаалах аргууд хит хитэн төрөл байгаа гэж хэлжсэн тийм. Тэгээд яг одоо даваагуур ингээ хийдэг, гаранд хийдэг гэдэг нь яг хит хитэн төрөл байдаг гэдгийгсэн. Тэгээд ерөнхийдөө болохоор солонгостой хамж солонгос эмэгтэйчүүд алийг нь төлхөө хийдэг юм бол тэгээд солонгосын хамгийн одоо сүүлийн үеийн тийм 지난번 방송 보면서 국민들에서 지금 신청자들한테 지금 들어오는 비임에 대해서 되게 많이 물어보고 비임 약에 대해서 물어봤고 그래서 비임의 종류랑 그리고 한국 여성들이 제일 많이 선호하는 비임도 비임 중에 뭐가 있는지 한번 설명해 주시면 감사하겠습니다. 제일 선호하고 산부인과에서 추천하는 게 피임약 아까 물어보신 거 그래서 그거는 이제 충분한 검진을 하시고 아까처럼 뭔가 이상이 없는지 면담을 하시고 초음파 이상 없는지 보고 그리고 약을 시작하면 가장 편해요. 자기한테 맞는 약 찾는 것도 중요해서 매일 한 번씩 먹으면 생리도 규칙적으로 되고요. 호르몬이 불균형할 때 치료하는 방법으로 쓰이기도 해요. 그래서 가장 편한 거, 시도하기 좋은 거는 피임약. 두 번째로는 이 약 먹는 게 불편할 수 있죠. 매일 챙겨 먹으니까. 그러면은 기구들을 사용을 할 수가 있는데 첫 번째로는 자궁 내에 장치가 있어요. 루프라고 하죠. 루프도 종류가 되게 많은데요. 이거의 장점은 자궁 내에 넣게 되면 3년에서 5년은 내가 편하게 피임을 할 수 있다는 얘기예요. 그래서 루프 삽입하는 방법이 있고 미혼 여성들은 루프를 넣는다는 거에 대한 좀 거부감이 있을 수가 있어요. 그러면은 이제 팔에 심는 임플란트라는 거예요. 요게 이제 또 3년 정도를 피임을 해주기 때문에 도와줄 수 있겠고요. 그 외에는 사후 피임약이 있어요. 이제 미리 피임을 못하신 분들이 사후 피임약을 받으러 오시면 본인에 맞게. 그렇죠. 맞게. За тэгэхээр сая олон тэгээ үзэгчнэр маань бас асуулт зүйл болохоор жимслэл хамгаалах
эмийн жимслээс хамгаалах олон төрөл байдаг. За тэрийг яг алийн хэрэглүүд илүү зохистой тийм ээ. За солонгос эмэгтэйчүүдийн бас тий хамгийн ихтэй одоо цомгож хийх нь юу юм бэ гэж асуусан байгаа. Тэгэхээр энэ асуулт болохоор ерөнхийдөө нийтдээ дөрвөн янзын арга байдаг. Тэрнээс олон янзын арга бас байгаа. Тэгэхээр хамгийн их солонгосчуудын одоо эмэгтэйчүүд энэхүү эмнэлэг дээр ирээд эмчээс эмчилгээ авдаг зүйл нь болохоор эм гэж байгаа. За энэ болохоор энэ бол хамгийн их олон хүмүүс хэрэглэдэг чинь тий. Эмийн нас дээрээс нь өөртөө таарсан эмийг олох нь аягүй чухал. уухын тулд эмчтэй ирээд заавал эмчилгээ аваад нөгөө зөвлөгөө аваад тэрнийхээ дараа уухгүй бол ингээд таарсан таараагүй эмнүүд уудагаас ахлуулаад янз бүрийн сөрөг нөлөөлөлт гардаг гэж хэлж чинь тий. Тэгэн бодлоо хоёрт нь болохоор рүүп тэр бол тий умаад одоо нэг өдгөвчийн дотор ингээд суудаг юм жижигэн одоо Жимсээс одоо юу төхөөрөмжтэй тийм жижигэн төхөөрөмж тэр бас дотор хид хідэн янз байдаг гэж юм. Хэрвээ гэрлээгүй эмэгтэйчүүд одоо би ингээд гэрлээгүйчүүд одоо ингээд доогуураа ингээд спрей суулгамаар байна гэх юм бол энэ гаранд бас нэг суулгах байдаг. Тэгээд хэрвээ доороо суулгасан одоо тэр эмэгтэйчүүдийн одоо юу спрей маань болохоор 3-5 жил байдаг. Гарын суулгах юм бол 3 жил орчим байдаг гэдэг чинь. 그러면 비임을 이렇게 여러 가지로 하다 보니까 뭐 예를 들어 루프 같은 거 하고 나서 갑자기 살찐다 뭐 그런 얘기들이 되게 많이 나와갖고 그거가 안 맞다 저거가 안 맞다 뭐 이런 식으로 얘기가 여자들이 많이 하잖아요. 그러면 그런 같은 경우는 어떻게 해야 되는 건가요? 뭐 그래서 빔을 바꿔야 되는 바꿔요. 내가 많이 불편하면. 그래서 가장 선호하는 거를 물어보셨는데 그렇기 때문에 본인한테 맞는 게 제일 중요해요. 피임약도 자기한테 맞는 약이 또 따로 있을 수 있고요. 루프도 종류가 여러 가지가 있기 때문에 자기한테 맞는 걸 찾을 수 있고 임플란트나 다른 방법도 마찬가지. 사실 옛날엔 주사 맞는 것도 있었는데 요새는 좀 안 쓰는 방법이고요. Би бас түрүү асуусан байхгүй нөгөө нэг жирэмснээс хамгаалах ингээд нөгөө спрей тавьж байгаа хүмүүс ингээд харгалаад байна гэдэг ингээд энэ одоо таарахгүй байгаагийн илэрлэл үү гэдээ асуусан. Тэгсэн чинь тийм ээ. Ер нь бол таарахгүй байгаагийн илэрлэл. Гэхдээ энэ одоо өөртөө хийлгэж байгаа энэ спрейлуудынхаас нэг төрлийг янзлж өөр болгож болно гэж юм те. Яг өөртөө таарж байгаа зүгээр энгийн бас өөр дахиад ингээд тэр дотроо спрейл дотроо хит хитэн төрөл байгаа юм л да. Доогоор хитэн бүтлээ доогоор хит хитэн төрөл байгаа. Тэрийг ч гэсэн манай энэ имлэг болохоор хийдэг. Хоёул түрүү нэг юм ярих мартсан. Түрүү бас нөгөө бэлгийн харилцаанд орсны дараа нөгөө нэг 72 цагийн дотор уудаг 42 цагийн дотор уудаг нэг тийм юмнууд байгаа гэж хэлсэн чинь түрүү тийм яг байсан. Тэрийг бол бас ингээд манай имлэгдээд ирээд эмчтэйгээ зөвлөгдөд авч болд юм шүү. Гол нь тэрнээс сайн арга нь гэх юм бол ер нь бол урьдчилаад ингээд сэргийлэх тийм ээ. Ийм аргууд нь илүү дээрээ гэж энэ маань зөвлөсөн байна. Тэгэхээр жирэмслээс хамгаалахтай дахин нэмж хэлэхэд тийм ээ хүмүүс ингэдэг тийм жирэмслээс хамгаалах гэхээр нөгөө дам ярьсан зүйлээрээ хүмүүс их монголчууд ялангуяа дам ярьсан зүйлээр хийх гэдэг тийм. За тэр имлэг сайн гэсэн тэн дээр л очиод тэрийг хийлгэж гэж бодоод байдаг. Гэхдээ дахин сая маань эмч маань хэлсэн мэрэгжлийн эмчийн зүгээс яг юу гэж зөвлөж байгаа гэхээр хүн болгоны бие организм шал өөр байгаа. Хүн болгоны бие организм өөр бас хүн болгоны идэж ууж байгаа амьдралын өдөр тутмын хөвшлэн гэсэн өөр учраас хүн болгоно тохирохгүй гэдэг тэр спралийн төрлүүд байгаа тийм ээ. За зарим нь болохоор доор умаанд суулгахад одоо дээр авсанда өндөөс суулгахад хэцүү гэх юм бол гарандаа суулгаж байна. Гэхдээ гарандаа суулгахдаа бас олон төрөл байгаа. Тэгэхээр хүний өөрийнх нь онцлог тааруулаад өөрөөр гэдгийг маш сайн анзаараарай. Тэрийг тэгэхээр өөрийнхөө тэгээ өөртөө яг юу тохиромжтой гэдгийг яг мэрэгжлийн эмчээс зөвлөгөө аваад хийх юм бол хамгийн аюулгүй бөгөөд зөв гэдгийг дахин бас сануулмаар байна. Яг одоо та бүхэнд олондоо зэкомын баасан гараг болгон бэлтгэн хүргэдэг зочин эмч нэвтрүүлэг маань та бүхэнд хүрсээрэн та бүхэн солонгост байгаа эмэгтэй найзуудаа болон хайртай ээжигээ эгчигээ мишнийж эсвэл шеэрлэж солонгост одоо эмэгтэйчүүдийн тийм ээ олон төрлөөр тулгамддаг асуудлуудыг шийдвэрлэх тэр арга замыг бас хүмүүстд зааж өгсөө гэж хүсэж байна. Тэгээд хөтлөгчийн хувьд бас яг зочин эмч гэдэг энэ нэвтрүүлэг урьж оруулж байгаа эмчийнхаа эмнэлгийн төлөөлөлт тэгэхээр манай Роян гэдэг энэ эмэгтэйчүүдийн эмнэлэг маань Канадад байрладаг 11-р гарцаар гараад яг хажуу талд нь байгаа Монгол эмэгтэйчүүдэд зориулаад Монгол орчуулагчтайгаар яг үйл ажиллагаагаа явуулж эхэлж байгаа. За тэгээд та бүхэн холбогдож байгаа доотлох утсаар холбогдоод Монгол эмчнэр Монгол ажилтнаас зөвлөгөө авах юм боломжтой байгаа. Мөн яг одоо танд өөрчлөм ямар нэг проблем, ямар нэг асуудал тулгарч байгаа одоо шууд бид нар таны асуултанд ингэж хариулах боломжтой гэдгийг та бүхэн сануулж ихэд таатай байна. За тэгвэл хоёулаа өшөө эмэгтэйчүүдийн талаар
асуулт орж ирээд өөрсдийнх асуултаа тий. Утасны дугаарыг юу асуусан бэ? Тийм утасны дугаарыг бид нэр хийж өгнө тийм ээ. За 만약에 여성분들이 유방 관련된 유방암이나 뭐 그런 진료는 여기서 유방 검진. 유방 초음파 검진을 보실 수 있고요. 네. 그래서 일반적인 검진을 보실 때는 유방 초음파 만져지는 게 있는지 초침도 하고 상담도 하고 혹은 유즙이 나오시는 분들도 간혹 있어요. 그럼 유즙 호르몬에 대해서도 볼 수 있고 하니까 편하게 검진을 오시고 만약에 뭔가 혹이 잡히거나 이상 소견이 있어서 또 이제 큰 병원에 도움을 받아야 된다 그러면 저희가 의뢰서로 도와드릴 수 있어요. 굉장히 좋게 이렇게 많이 시스템이야. бид нар асуусан байхгүй ясаа нөгөө эмэгтэйчүүд хөхний хавдар одоо хөхний одоо асуудалчаас эмэгтэйчүүд бас амьдрал бодгодог хоёр дахь том хавдрын тий одоо нэг санаа зовдөг төрөл гэж болно. Тэгээ эмчээсээ асуусан чинь эмэгтэйчүүдийн эмэгтэй үзүүлж болно. Тэгээд хөхний хавдар болон хөхний бас эмчилгээ үзлийг хийж болно. Хэрвээ бүр ингээд энэ энгийн эмнэлгээс давсан байх юм бол одоо том эмнэлэг рүү ингээд одоо юу гэх анахаар бол нөгөө хэддгээр 13 дугаар маягт ч гэдэг тийм маягчийг ингээ маягт бичээд ингээ явуулж болно. Гэхдээ одоо хөхний хавдар болон өрсөлдөд одоо хөхөнд өөрчлөлт байгаа эсэхийг болохоор манай эмнэлэг ингээ хийж үзэж өгдөгөө гэдэг ингээ хэлж хашаатын үзлийг үзүүлж болно. Тэгэхээр ялангуяа бас бид нар одоо хөхний хорт авдраас нэг юм санаа зовхгүй болдог тийм юм уу хойш тавиад байдаг. Гэхдээ хөхний хорт авдраас болоод өөрийнхөө хөхийг бүртэл тэмээ бүр ахуулдаг тийм аюултай нөхцөл хүртэл шатанд хүртэл хүрдэг учраас эмэгтэйчүүд урьдчилан зэрэглэх байдлаар ерөнхийдөө бол эмэгтэйчүүдийн үндсэн одоо түрүүний бидний цаанд болгосон үзлэг байгаа шүү дээ. Тэгэхээр үндсэн үзлэгтэй хүмүүс бүх төрлийн тийм миний биеийн эрх бүгд яг юу болоод байгаа гэдгээ эмэгтэйчүүдийн зүгээс үзлэгт орчих юм бол их зүгээрээ. Тэгэхээр нөгөө нэгсэн хойныг хашгирах гэдэг шиг тийм монголчууд тэр шиг хязгаар өвдснийхаа дараа бүр өвдөд бүр сүйд болсныхаа дараа ирэлгүйгээр эмэгтэйчүүд бол маш чухал хамгийн чухал тодорхой зүйл учраас тийм. Ер нь солонгосоос аюулх залуу эмэгтэйчүүд амьдардаг л да гэрлээгүй тэр хойдолтоос бичсэн байгаа. Гэрлээгүй эмэгтэйчүүдийн нөгөө үзлэг гэдэг ингээд бичсэн байна. Тэрний талаар жоохон танилцуулж өгөх. Тэр энэ маань 여기 미혼 여자들을 위한 검진이 있다고 하셨는데 그거에 대해서 뭐가 지금 들어가는지 왜냐면 여기 지금 유학 생활하는 여성 대학생들이 되게 결혼 거의 안 하는 유학 원래 오는 애들이 결혼 많이 안 하고 오잖아요. 네. 그런 애들한테도 이렇게 기본적으로 뭐 네. 아까 말씀드린 기본 검진이 사실 미혼이든 기혼이든 가장 중요한 검진이기 때문에요. 물론 이제 성관계 유무가 산부인과 진료에는 조금 중요한 부분이라서 거기에 준해서 조금 차이는 날 수는 있어요. 근데 그 외에는 가장 기본적인 아까 말씀드린 초음파, 성병 염증, 자궁경부암 검진 그 외에는 이제 본인이 불편한 거에 맞게 검사를 받으시면 돼요. За тэгэхээр сайн асуусан байгаа тийм гэлээгүй эмэгтэйчүүдээс үзлэг тусгай байгаа гэсэн. Тэгэхээр тэр нь яг юу гэдэг юм бэ гэсэн чинь эмч ба тавиулаас яг бидний нөгөө үндсэн үзлэг гэдэг үндсэн үзлэг болохоор гэрсэн чинь гэлээгүй бүх эмэгтэйчүүд зориулсан. Тэр бэлгийн арилтанд орсон ороогүй болон тэр орсны дараа бас тэг өвдөлтүүд ямар нэг өөрчлөлт байна уу гэдгийг бүгдийг үзэхтэй эхо тэг умааг үзүүний хор дотор байна уу өндөр чинь ямар зүйл байна вэ гэдэг бүх ерөн нарийн ширийн үндсэн үзлэгийг бэлгийн замын хавдар төвчин гэж нэм үзэж Тийм. дээ. Бэлгийн замын хавдар төвчин байгаа эсэхийг бас ингэж нэмж үздэг. Тийм ийм юм гэж чинь тийм ээ. За ямар ч цагаагаар хүйтэн байгаатай холбогдуулаад та бүхэн маань стеж болон ямар нэг эмэгтэйчүүдтэй холбоотой өвчлөлүүд байх юм бол роен эмэгтэйчүүдийн эмнэлэг рүү холбогдоод холбогдоод юу яаж болно? Зөвлөгөө авч болно. 80 19 88 87 гэдэг дугаарыг бичээд тавьсан. 80 19 88 87 гэдэг дугаар руу заалгаад 010 80 88 87 гэсэн дугаар руу заалгаад та бүхэн Эсрэлэг тосны дараа заалгаад Монгол орчуулагчаас өөрсдийнхөө зөвлөгөөнүүдийг аваад эмчтэйгээ холбогдож болно. За маш сайхан ярилцлага болж өндөрлөлтэй бид нарт бас нөгөө өгсөн 45 минут маань 4 минут хэлсэн. За тэгэхээр эмчт маань болохоор нэвтрүүлгээ үзсэн та бүхэнд маш баярлалаа. Үргэлжлүүл бас саяны зурцны дугаараар холбогдоод та бүхэн маань хизээл бол хизээ нээлттэйгээр ирээд үзүүлээрээ тэгээд өөрийнхөө төлөө цаг гаргаар яагаад гэвэл бидний эмэгтэй хүмүүс тэг уртуудаа жаргалтай амьдрах хэрэгтэй тийм клиент өөрөө эмэгтэй хүн жаргалтай авах. Жаргалтай хад бол хамгийн чухал зүйл маань энэхүү нандин эрэгтэй маань юу болоод байгаа бас миний бие эрх дотор ямар өөрчлөлт болоод байгаа. За жирэмслээс яаж хамгаалах юм? За төрсний дараа бас эмэгтэйчүүд маань умайг үзүү маань хөөрхөн гоё болох уу тийм яаж бас тийм ээ нөхөртөөгөө жаргалтайгаар
өөрчлөлт амьдрах тийм бэлгээр зүйл орохгүй гэдэг бүх зүйлүүд тийм ээ тэгэхээр үзлэгт ямарсан ирээд үзүүлээрэй. За тэгээд хамгийн үлдсэн хугацааг ямарсан эмчтэй зориулаад үлдээ тэгээд 남은 시간을 지금 선생님께서 우리 원래 40분 네. 정도 해야 된다고 하는데 좀 시간이 이제 거의 다 됐어요. 벌써 4분만 지나는 것 같았는데 40분이 돼갖고 그래서 이제 마무리할 시간이 다 됐는데 네. 근데 날씨도 이제 좀 춥다 보니까 뭐 여자들이 저도 그렇고 문제들이 그렇죠. 좀씩 이렇게 생기고 요즘도 스트레스도 좀 많이 받고 뭐 맞아요. 그러네. 네, 그래서 마지막 남는 시간에 신한테 드릴게요. 뭐 여자들한테 하는 말씀 있으시면. 사실 이렇게 라이브 한다고 해서 질문을 많이 주실 줄 알았는데 아까 네. 생리 양처럼 네. 아마 되게 조심스러운 부분들이 많을 맞습니다. 거예요. 그렇죠? 네. 그래서 그거에 대해서 편하게 언제든지 저희가 알려주고 싶어요. 제가 드리고 싶은 말도 되게 많고 하니까 겨울 이제 오기 전에 검진도 잘 받으러 오시고요. 그 밖에 이제 불편한 거 있으면 언제든지 본인에 맞게 잘 상담을 해드릴 테니까 편하게 찾아주실 수 있는 산부인과가 됐으면 좋겠어요. 감사합니다. тэгээд эмчтэй бид нар сүүлийн хугацааг үлдээсэн за эмчнаас сүүлийн хамгийн сүүлд өгүүлэлт хүүтэрч байна те. Тэгээд хүүтэрхээс өмнө бас ирээд үзлэгтэй амрагдаад тэгээд хамгийн гол нь эмэгтэйчүүдийн нандин эрхтний талаар юмгүй нууц яриаг шууд илэн талангуу ингээд шууд лайваар доотлох хүмүүс асуулт асуухаас нэмэж иж магадгүй. Тэгэхээр бид нар манай эмэгтэйчүүдийн тийм ээ эмнэлгийн маань Монгол ажилтны дугаар авчирсан энэ дугаар руу хязгаарч хамаагүй холбогдоод өөрийнхөө асуудалтай байгаа тэр нууц эрхтнийхаа талаар илэн талангуу яриаг асуугаад бас тийм асуудал тулгараад байгаа зүйлээс асуугаарай. Тэгээд эмч маань тийм манай эмнэлэг бол бүхэл эмэгтэйчүүд нээлттэй хамгийн тийм нууц эрхтнийг талаар илэн талангуу зөвлөдөг, эдгээдэг, эмжилдэг тиймгүй хамгийн татна найз зохио гэж байна гэж хэлсэн байгаа. Тэгэхээр маш их баярлалаа. За тэгээд яг одоо бид бүгдтэй хамт байгаа мөн олондоо цэкомын цочин эмч нэвтрүүлэгтэй хамт байсан нийт үзэгчтэй, нийт монголчуудаа маш их баярлалаа. Тэгээд бид нар тасралтгүй та бүхэндээ 7 хоног бүр маш хэрэгцээтэй эрүүл мэндэд чинь тулгарч байгаа олон асуудлуудыг шийдвэрлэж болох тэр гарцуудыг та бүхэндээ мэдээж явах болно. За тэгээд эцэст нь та бүхнээсээ хүсгэд Солонгостойгоо хайртай ээжтэй, хайртай эгчтэй, эмэгтэй найзтай хүрэхээр манай нэвтрүүлгийг шеэрлэж баш мессеж хийж өгөөсэй гэж хүсэж байна. Хамтдаа байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлгээрээ иргэн уулзцгаая. Баярлалаа. 오, 이게 бэлтгэл хөө. 잠깐만. 잠깐만. 왜?